Хэн нь алуурчин бэ? Энд харагдаж байгаа таван хүний нэг нь рестораны нойлын өрөөнд байгаа эмэгтэйг санаатайгаар алсан. Та тэр хүнийг олж чадах уу? Нэгдүгээр хүн үү, хоёрдугаар хүн үү, гуравдугаар хүн үү, дөрөвдүгээр хүн үү, тавдугаар хүн үү? Энэхүү таавар нь сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь нь л 6 сэжүүрийг олж чаддаг. Таван хүнийг болон өрөөн доторхыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Зөв хариулт бол дөрөвдүгээр хүн. Сэжүүр 1. Тэрээр нэлээн түгшсэн байдалтай харагдаж байна. Сэжүүр 2. Нойлын өрөөтэй хамгийн ойрхон нь тэр залуу. Сэжүүр 3. Түүний хоолны хутга ширээн дээр алга. Сэжүүр 4. Түүний цамц доод хэсгээрээ урагдсан байна. Сэжүүр 5. Цамцны урагдсан хэсэг хохирогчийн гарт байна. Сэжүүр 6. Тэр хүзүүндээ уруулсан байна. Тэгэхээр тэр бол жинхэнэ алуурчин. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой таавруудыг үзэхийг хүсвэл Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон, YouTube дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад сонирхолтой таавруудыг цаг алдахгүй үзэх боломжтой.